Үзэгчдээ. Бишгдээ тавтай морил. Өнөөдрийн бичлэгээр амтан агнадаг тоглоом тоглоно. За тэр ногоон бүрхий тойрог руу очих юм шиг байна. Эргэн тойрных нь орчин нь ямар гоё. Бүх гараад ирсэн. За ажилдаа оръё. Нөгөө буг аж юм. Бугаа алдаггүй. А тэр зураасаар заасан дээр байгаа юм. Аагүй энэ ч зүгээр очих хэвчээс. Хөө ингээл гүйч. Аа бугны хардаас хөдөлгөөн мөшөж байгаа юм байна. Бугны мөр байна. За мэдээж онилно. Тухан дээр нь тааруулна. Ма. Хий. Дуган цоцчихдаг юм бах та. За эхний даалгавар гүйцээ. Одоо бугийнхаа зөгцөг өш түүхэн. Юу вэ? 2500 зарцсан. Одоо айгүй бол би энэ тоглоом ингэж бодоод байгаа юм. Зарсан мөнгөөр одоо бүү муу авах уу? Орчноо сонгох юм шиг байна. Мэдээд ойлгомжтой шүү дээ. Энэ Монголтой хамаагүй төстэй байгаа шүү дээ. Бас дотроосоо. Tiger. Юу миний би чин цагаан бар шүү дээ. Тэгэхээр бараа гинэ. За болж байна. Буугаа сайжруулах юм бата. За надад сайжруулах хэрэггүй. Яаж тоглоомд орох юм бэ? Аа, бүү авах юм байна. Одоохондоо надын мөнгө энд л хүрэх юм шиг байна да. Би ч копо юм биш үү? Зүгээр ингээл үз. За. Нөгөө амтэн чи юм байна. Одоо ингээ хаагаад л явах юм бах та. Энэ яадаг юм? Ингээ гүйж байгаа таарах юм гүйж. Эргэн дөрнөөсөө харж явахгүй л ардаас гинт бар гарч ирээд барьчихвал яана. Түх буг буг буг. За дуусаа. Нэг буугаан гинсэн. Хүү цаана дахиад нэг юм байна. Бас нэг буг. Яа алдсан. Зүтцсэн шүү за яах. Ардаас нь хөөнө. Заря. Юм бугыг барьж авна. Ингээд дэрэгдэн очиод байгаа чи бууган зогтдгүй нас. Нам буудсан. Аргагүй PUBG тоглодог хүн өөр юм аа. Хоёр удаа буудсан. Яах вэ? Өмнөх Бичлэгийн дараагийн part ыг хийх үү яах вэ? Би чи та хэд comment бичих болохоор гайхаад ирсэн. Өөрөө comment бичихээ хаачихсан байсан юм биш. Буугу муу байхгүй та сайн харж байгаарай. Бууг муу ердөө байхгүй байх юм. Хинчээ нэг юм байна уу да? Муу энэ байсан биш. Яг толгойг нь харж байгаа л нам бут. Яа, янзтайгаа явж гин яах вэ? Ястаа уучлаарай. Энэ тоглоом дээр өршөөл гэж байхгүй үстэй. Нөө сумгүй болсон юм шин. Сумаа яаж зэрэгэлтэй. Заавал ингэж юм л юм. За тэр буугц ийшээ гүйж л. Энд чинь нэг шагнал байсан да. Мөнгө авчлаа. Нөө буугчин тийшээ гүйлв. Яг энэ ч бууцсан байна. Тэр байна, тэр байна, тэр байна. Чи алтуух юм. Энэ ямар гоё тоглоом вэ? Зүгээр явж байгаа л алт болчдөг үстний. Амар нөгөө бууч энэ. Одоо л яг толгоонд нь үсттэй. Яа. Хүү, явцаа. Одоо ганцхан сумтай. Нэг буудалтаар дуусахгүй. Одоо бид нарт ганцхан л буудах боломж байгаа. Дахиад сумаа цэнгэлжиж болно л дээ. Тэгтээ бол би ганцхан л бодно. Ее, за сумаа цэнгэлээс. Дуусаа. За. Yes, come on. Тинчээ шагнал байна шүү дээ. Шагнал байна, шагнал байна, шагнал, шагнал, шагнал. Ее. Хөө чи нэг амтан байна уу юу? Амтан байгаа юм шүү. Амтан байна. Оо, амтан байхгүй. Энэ зураасыг давж болдгоо юм байна л да, тий. Тинчээ нэг үхсэн зураг гарч ирэх юм. Айгуул би тэнцээ амтаа алсан юм байна. Энэ тоглоом биш бодит амьдралээс бол гайхантай тий. Ойд төр нэг амар сэгсэлсэн юмтай. Амтан байна, амтан байна гэж гүйждэг нас. Хэдэн амтаа алчваа. Хэдийг алчваа. За энэ яа тий. Хайр энэ мэд тэнцээ амтд байна шүү дээ. Өө бүр тэнгэр дэс жаа бүргүүд мөргүүд бууджул юм уу? Амар үү. Тэнгэр нисэж байгаа амьтад хэдүүлээ буудаж чадахгүй үстэй. Буудахад хэцүү ш. Эй. Тэр нэг бүрдийг буудчмаар л байх. Гэтэ ямар балаа хүртээ юм бэ? Үгүй яг өмнө амьтад байсан биш. Ой чи холдоо чи Михаук. Михаук холд. Яа, сая санаанд гүсэм алдсан. Ма. Ма. Наашраа чи. Тоглоомн дээр ан хийж болно. Бодит амьдрал дээр ан хийж болохгүй шүү. Ээ дуус. Нэг шагнал нэг бугтай боллоо доо хэдүүл. Би түрүүнд буудсан биз дээ. Аа тий хоёр талаас нь буудсан байна. Хотоодон дээр нь хоёр удаа онж алсан юм уу те? Тийм л ах шиг юм л да. Түрүүний амьтад чи одоо тийш байгаас тий. Тэр буугыг бараг би ойртчвол нэг буудалдаар алчих байхаа. Хамтрагчийнхаа бүх мессеж Тэгвэл чи бодон гахаа. эдгээр архуудыг дагаж бүх чат, зураг, видео болон бодит цагийн байршлыг харахын тулд танд түүний дугаар байхад хангалттай бөгөөд тэр өөрийг нь ажиглаж байгааг ч мэдэхгүй. Та хугацаа авахын тулд app суулгах, нууц үг асуух, эсвэл түүнийг унтрах нэр шаардлагагүй. Энэ хэрхэн ажилладаг юм даруулах. Доорх сайтад хамтрагчийнхаа дугаарыг олгоно. Систем өгүүлбэрийг ачаалж хооронд хэдэн секунд хүлээнэ. Туслах. Бүх түүхэн шууд хандах боломжтой. Систем нь WhatsApp, Instagram, iMessage, Telegram, Юу яг толгоонд нь л унсан ш. Яагаад? Message, media file, бодит цагийн За ирээ ирээ. Бодон гахаанаас хэдүүлээ хэдийг алчих да. Доорх товчийг дарж шалгалтын хүсэл дугаараа Бодон гахаа угаасаа толгой томтой юм чи яг л нэг бутгаа. Яг толгоонд нь ороод байгаа байхгүй юу? Тэгсэн цутаад ах юм. бодит цагийн байршлыг харах. Одоо та харж изв. Яг толгоонд нь орно. Толгоонд нь нууц. Одоо маа. Ва тий. Болчлоо. Доорх сайтад хамтрагчийнхаа дугаарыг олгоно. Яг тархин дээр нь онсон юм байна. Аа, бодон хай тэр чи юм жижигхэн тархитай юм биш. Тэгээ болохгүй юм байна. Тэгэхээр том тархитай байсан болж болох юм байна л да. За. Ойлгоцсон шүү, ойлгоцсон, ойлгоцсон. Үжчээд суугаад ойртож байгаа замыг нь тосч байгаа л буудъя да. Маа. Одоо зугчих нь ардлаас нь дуусаа. Хоёр будаал дуус. За одоо чи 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 маши. Түүнд яг толгойн дээр нь оны гэсэн бараагүй байна л да. Өөрөөр нь онцсон юм байна. Тэгээд ардлаас нь яг гидс рүү нонсон. За ер нь бол ойлгомжтой шүү залуусаа. За. Энэ юу? Ямар жижиг юм бэ? Миний дугаар өөрөө асуугаад байгаа юм уу? Өөр бүгд дугаар авахгүй чаа. Хүрээл явчих чинь да. За. Саяныхыг бол яг уушин дээр нь онцсон шүү. Зарлаа. Одоо өөр амьтад чинь яаж харах вэ? Оо, ингэж дурангаа тохируулж болд юм биш. 8x. 8x гэхээр чи баг PUBG-ний юутай ижилхээ л гэсэн үг дээ. За энэ PUBG-ийнхаас үл шаал муу юм байна. 8x нь. Сая сум алдсан. Зоороо холдчихъя да яг буудах гэдэг чи. Амсаа дүгжээд маа. Ааш. Одоо угаасаа энийг хайнаас нь буудсан нэг бодолтоор дуусгана. За тэрийг жоохон угаасаа алах юм чинь ийшээ гэж очиод нэг бүх буудчих. Бэж бэж хамаа бэж. Маа. Ганц буудалтаар нам. Ее хөөх юм та. Өөр арга байсангүй уушлаарай уушлаарай өөр арга байхгүй. Байхгүй. Нөө шаргацсан богч энэ үү? Яг толгоон дээр нөө юм чин ганц л бод шнэ. Дуусаа. Yes. Дуусаа. Би нөгөө юуны гол юм дээр Нөө энэ жижиг амтныг ч одоо ганц л буудна үсттэй. Оо. Сумгүй болцсон биз дээ. Жирэл гэж өгч байна. Тэлэг ачаа надад ямар зогтохгүй шүү дээ. Хүү, машинтай байсан бол янз юм арах юм шүү манайхаа. Мантаас нь дахиж будаал, дахиж будаал. Мөр PUBG-н дээр найзынхаа найзаараа жолоодуулж зөндөл бодож исэн да. Аа, энэ үнэг нь ядж байхад ямар амар мэддэг юм бэ? Үнэгшээ ярьж ядаргаатай юм тийм шүү. Сонор сайтай юм байна. Сайн өвсөн өтер хэрцэн үгүй ба тэр. За гүүгэр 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 гүүгэр. Эд ганцхан л буудна үсттэй хайнаас нь чамаагүй. Онжил явал ямар юм. Холдчих. Маа, ганц буудахгүй юм. Nooш. Ганц буудахгүйг мэдсэн бол би ч цусаа гойжуулаад одоо орог өгч шít эн чинь. Цусаалдаа одоо орог өгчөж байгаа юм шиг бууцсан буудаагүй. Цусаалдаад шít. За. Хажууд нь хүн байсаар зогсож идэр. Энэ сая цусаалцаараа манарч шиг боллоо тий. Яг уушгин дээр нь тэгээд түрүүнд хоншоорлон буудсан уу? Хоёр удаа манайхан зүрх рүү нэмшээ уушиг биш. Хоёр удаа уушиг арай уушиг байна. Хоёр удаа уушиг рүү будаж алсан байна. Ее бро. Тийм байхаа түрүүнд гүүж өгөхгүй байсан. Уушиг рүү буудсан болохоор амьсгаатай зэсэн биш нохож. А нохоо биш үнэх шүү дээ. За хаана амтан байна үзнэ. Би үзнэ харна. Тэр улаанаар заасан байгаа нь ямар амтны вэ? Энд ч нэг буугалчих. Энд чи ойн босс мос гэж нэг юм байгаа юм. Энэ удаа хэдүүлээ амт хүн болж байгаа штэ. Хүн болоод амтаа олж байгаа. Дараачуудаа амтан болох уу? Тэрэн дээр хүн гарч ирэхгүй ч гэж магадгүй. Зүгээр зэрлэг ойд амтан болоод төрж магадгүй зөө. Нэг тийм нэг тоглоом байд юм лээ. Яг толгоон дээр нь зонсон доо. Дараа нь энийг алчаад юу? Оо нөгөө үнэлгээг харъя да. Толгоор нь онох шиг болсон те. Та байсан хараа өстэй. Харсан те. Чиг олны нүдэн дээр толгоон дээр нь онсон шүү. За зүрх рүү л буудъя да. Маа. За сая яг ходоод руу буудчих шиг боллоо. Гэтэ өмнө нь бол яг толгоон дээр буудсан юм а. Би бүр өөрийнхөө хоёр энэ цэхэн зохон гэсэн нүдээр харсан. А сая гуйн руу буудсан. Түрүүн толгоороо буудлаа гэж утсан хүзүүн дээр нь байсан биш. Йоо. Хүзүү рүү буудчихжээ. Аа тэр хүзүүний яс байгаас тээ. Ясыг нь хуг буудсан байна. Ойлгомжтой, ойлгомжтой. Тэр нөгөө улаан юм руугаа явъя да. Зам тэгээд амтан таарал буудаал хийчихнэ. Хий өрхий янзаг байна. За энэ жижиг амтныг буудаад яах юм бэ тийм үстэй. Яв яв миний дөө. Яв яв миний янз. Чи яас буудлах гэдэг юм уу? За за яах вэ? Энэ жижиг амтныг буудах яах вэ? Амар хүн сонголт. За явъя. Буудаж яах тийм үстэй. Муу ч гэсэн хүний мөн чанар гэж вэ гэж. Маа. Энэ угаасаа насанд хүрсэн. Насанд хүрсэн та хөгшөрсөн болохоор амьдрах нас чинь дууслаа. Баяртай. Тэр жижигхэн анзаа чинь бол угаасаа жоохон юм байсан. Энийг холоос харах уу бүр улаанаар заасан юм биш. Баавга байх үедээ бариад идчихүүдээ намайг яана айгаал шүү. Чон үйдэг чаа. Хүү чон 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 уу биш үү? Хөө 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 яаж ин яаж ин яаж ин. Улаанаар заасан юм чи их л юм өгнө үү? За 50 байгаарай 50 байгаарай би чамайг яах ч. Толгоон дээр чин ганц нэг хоёр юм оруулаад энэ чи хөгшрөө зөнцсөн юм шүү. Чи хэдэн жил тайгын хаан байсан бэ өө? Өө. Чи одоо хэн бэ? Хайнаас гарч ирсэн амьтан бэ чи? Яг толгоон дээр бодож авахгүй. Яг тархийг нь зохиол. Сүргийн альпаг менед бухан ээ. Тархийг нэвт гарсан байгаа юм. Одоо нэг мэрэгэн боддог болж байгаа шиг байна те. Амар улаанаар заасан багаар нэг мөнгө олох байх гэсэн чинь 36 бэлвэл. Хаа улаанаар заасан юмнууд руу л очихгүй шүү тэгвэл. Энэ хавцаа нэг амтан дуурайд ах юм. Түрүүний бодон гахааны сүргэн үү бодвол. Танаа тэр ахлагч чи яахаараа тийм бага мөнгө хөрдөм бэ өө? Ахлагчийн чи буруу заа юу? Ахлагчийн их мөнгө хөрсөн бол би тэгээд юу гэж тэгээл ахлагчийг чи алаа сууж явах юм дээ. Та нарыг ч алахгүй шүү дээ би ахлагч чи их мөнгө хөрсөн бол. Зүгээр хажууд нь ирчээд байгаа чи амьтад нь зогтдгүй нь бас. Маа. Тэгэхээр ардаас нь хөө ганц хоёр амьтан зогсож байгаа юм бол тэгээд ална. За энэ чи амьтан болохоор мангар хурдан зогсох юм аа. Энэ харин дууны чанар гэж ярихгүй гоё. Ингээд нэг дуу муу багтай эсвэл би дуугийн багсгсан юм уу? Тийм биш. Би дуугийн багсгсан байсан. Ее. Аль түрүүнээс хойш энэ дуун сонсохдоггүйс би дуугийн багсгаа хэлсэн биш. Яг ямар гачин дуу сонсогдоод байна. Хаб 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 гэж. Амьс би амьсгаатай байгаа юм уу? Амьтан амьсгаатай байгаа юм уу? Сая хамран дээр нь гуссан тий. Гээл ах амьсгаатай. Тийм үү? Бас би өөрөө арай л муухай авч явж гинүү. Маа танаа толгойлогч чи буруу заа юу? Толгойлогч чи яагаад энэ толгойлогчоос үнэтэй өгдөг үсттэй юу? За одоо ингээд нэг сүргийг бүтэн сүрэг устгахчих байгаа үстэй. Энэ одоо сүлжиг нь энийг алаад дуусахгүй бичлэгээ. Бүхэл сүрэг устгасан юм шүү дээ. Тэр нэг үхлээр заасан юм юу? Үхлээр заасан юм бодвол би нэг амьтан алгаад орхисон баг тий. За боллоо. Уг нь нэг бар болоод авчихвал. Битгий амьсгаатай даа чи. Гүү хэрэгтэй, мөнгө олох хэрэгтэй. Энийг яг тархин дээр нь зоогоол орхисон байна те. Бууг байна. Бууг урт гойлог болохоор ингээд оноход амар хэцүү нарийнхан мод байхгүй. PUBG-н дээр бас эмэгтэйчүүд амар давуу талтай байдаг те. Нөгөө урт нарийнхан болохоор чулууны ард ороод надаас нуугдан гэж утсан уу? Барахгүй шүү. Чулууны ард ороод нуугдчих юм шиг юм ба та. Чулууны ард ороод яа сумгүй болсон байж тэр. За нэг амьтаа алаа тэгээ дуусгая. Тэр нэг бар марыг нь олчвол зуг нь амар л байна л да. Яг тархин дээр басаа сая. За тэр барыг нь олох хүртлээ хэдүүлээ энийг тоглоё. Удахгүй нөгөө